nasıl kışı soy? За баярлалаа. За би 2-3 асуулт асууя. Оросын холбооны улсын эрчим хүчний сайд газрын тосолбролтын хэмжээ тогтмол буурч байгаа гэж мэдээлэл хийсэн байна лээ. Тэр олон улсын эдийн засгийн форумд гэж хэлсэн. Тэгэхээр манай улсад энэ Оросын холбооны улсаас нийт зах зээлийнхээ 91 орчим хувийг хангадсан байна л да. Тэгээ энэ нөхцөл байдлаа манай яам засгийн газрын хэр бэлтгэлтэй байгаа вэ? Энэ талаар одоо анхаарч байгаа юм байна уу гэж. За хоёрт нь сая энэ уулуурхай ажлын хэсэг Оросын холбоо улстай хийсэн одоо газрын хэсэг бүтээгдэхүүнтэй холбоотой гэрээ хийж харахаа ажилласан юм байна. Энийний одоо үр дүн гэж юм байна уу юу? За гурууд нь бид Гарамгаа Батар гишүүнтэй нэг ижил төстэй юм асуух гээд байна л да. 50 төгрөгөөр одоо жижиглэнгийн өмнө буусан гэж манай Ховд аймагт бол үнэхээр хэрэгжээгүй. Сая гишүүд хоригтой ажиллах үед бол сонгогчд маш их шүүмжлэлтэй амжилт. Эдгээр Баяуулгын аймгийн нэг бизнесмен залуутай энэ талаар санал солилцсон. Баяуулгын аймагт 150 төгрөгөөр буутсан байгаа байхгүй юу? Одоо Баяуулгийгээс зөөгөө зархтал одоо тийм 100 төгрөгөөр буух болцоо байж байгаа. Буулахгүй байна гэдэг чинь манай Ховдод бол энэ нефть импортлогддог бүх том компаниуд колонктой. Энэ хід маар хэтэрхий шунаад байгаа юм биш байгаа даа. Тэгэд одоо төрөөс бол элдв татварын хөнгөлөлт, элдв зээл одоо бүх юмар л хангачаа ш. Тэгэд энэ одоо би үний судалгааг нь авцсан байна л да. Ховд аймагт одоо жишээ лаи 92 одоо ямар үнэтэй байна гэхээр 2050 дөрөв. Энд 1600 хорттой байна. 430 дөрөвний зэрэгтэй ш. За 80 болохдоор 1530 хотод байхад 1740 байна Ховдод. Дизлийн төлшөөр 2050 байгаа. Энд тэгээ зарим сумдтай очихдоо 2100 150 гээд ингээд явчихж байгаа шүү дээ. Тэгээ бид бол яг хуу энэ төвийн бүстдээ бол нэг тосруулах үйлдвэр өри төвийн хэрэгцээгээ хангах энэ төр гээд зорилт тавьж байгаа. Ер нь баруун аймаг энэ нийслэлээс хитаасдагдсан газар энэ цаашдаа энэ нефтийн өвтөний хангамжийг яаж сайжруулъя гэж байгаа ямар бодлого барьж байгаа юм бэ? Энэ талаар одоо бас нэг хариулт өгөөч ээ гэж ингэж хүсэж байгаа юм. За за товчтой бол ийм л асуулт суу да. Юу дуугараад байна? Бацогт гүшүү мэдхгүй байсаар байгаа дүгэ асуултаа асуучлаа. Чихэн дэг чиртэй юм дуугараад байсан сая. Микрофон биш энэ. Юм да. Хаан өрөмдлөг хийгээд байгаа. За гай юг сайд ойлгосон байх хариулчих. Одоо дуурал. Бацагтгчэнэ энэ материал яг та бүхэнд байна тарагдсан материал 3 сар тарагдсан материал юм байна. Тэгээ хойшлж явж байгаа юм байгаа шүү гэдэг. Яг өнөөдрийн байдлаар бол хойтлоос Орос нефть компаниас авсан бидний 60 хөрөгтэйгүүтэй хувийн л авж байна. А бусдын нь бол хатад солонгос Оросын бусд компаниудаас авж байгаа. Тэгэхээр үйлсрийн хувьд бол бас 2-3 талт ийм олон үйлсрээс авдаг болсон гэдэг нэгдүгээр хэлчихье. За хоёрт нь харьцангуй өндөр үнээр авч ясан Орос нефть компаниас. Тэгээ энэ асуудлыг судал тогтоогоод өөрснийх нь газрын тосны үнээс газрын тосны бүтээгдэхүүнийг тооцдог. Энэ олон улсын аргачлал явуя гэдгийг Орос нефть компани маань хүлээн зөвшөөрөөд сая хэлийн үнэ 6 сар 150-аас 260 доллараар бууруулсан гэдгийг хэлье. За тэр 50 төгрөгөөр орон даяар бууруулсан байх ёстой. Энэ дээр манай ажлын хэсэг хариулаарай гэж ингэж хэлэх байна. А ер нь бол баруун бүс тал руугаа бас янз янз байгаа. Хамгийн гол нь нөгөө хотоос ч юм уу энэ хавиас зөөвөрсөн тохиолдолд тээврийн зардал бас нэмэгдэх тал байх шиг байна. Гэхдээ Баян Улгээд бол орон нутгийнх нь компани бол жижиглэнгийн худалдааны дараа маш сайн ажилладаг. Биднээс бас дэмжлэг авч ажиллаж байгаа. Ховд аймгийн тухайд бол манай энэ гол импортлогч, за жижиглэнгийн зах зээл, нөлөө өгөхий Магнайтред, Шунхлай, Нэг Петровс зэрэг компаниуд гол нь ажиллаж байгаа. Тэгэхээр хойшд цаашд бол зүүн талын аймагуд, баруун талын аймагуудад энэ гаргаж байгаа газрын тосны хооронд аль болохоор
хямдтар газрын дурсны бүтээгдэхүүн нийлүүлэх авч нийлүүлэх энэ бодлыг баримтлах ажиллах болно гэж ингэж хэлэх байна.